Үзэгчид ээ, та бүхэнд Твин House Construction компани 77 айлын дулаахан байр хотхоныг танилцуулж байна. Уг хотхон нь дуу тусгаарлалт, автомашины зогсоолын хүрэлцээг шийдсэн, мөн хүйтний улиралд дулаан алдалт огт байхгүй гэх зэрэг давуу талтай юм. Барилга угсралт, барилгын материалын үйлдвэрлэл, зураг төсөл, хот тохижилт, ногоон байгууламжийн чиглэлээр орчин үеийн технологи нэвтрүүлэн байгаль эх дэлхийд ээлтэй хүрээнд дор үйл ажиллагаа явуулдаг Twin House Construction компани 77 айлын орон сууцны барилгыг та бүхэнд санал болгож байна. Twin House Construction-ы барьсан дулаахан байр хотхоны эхний ээлжийн гээд улсын комисс аваад ашиглалтанд орлоо. А уг барилга бол газар хөдлөлтөөс хамгаалсан диафрагм хантай төмөр бетон каркасан барилга юм аа. Уг барилгын арматурыг Дархан болон Оросын арматураар арматурчилж, бетоныг нь бол суурь компани 300 маркийн бетоноор хийсэн. 24 см-ийн хөнгөн блокоор дүүргэн 17 см-ийн дулаалгын хөөсөмсрөөр ам дарж, эрлэлийн өнгөлгөөний тоосгоор гадна фасадыг хийсэн ханын нийт зузаан 55 см. Давхар хоорондын болон өрөө тасалгааны ханыг сүүрхэг бетоноор хийсэн тул дуу чимээнээс бүрэн тусгаарлана. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагаар хянуулсан галын тохиолдол болон галын системтэй 38 машины хоёр давхар дулаан гараж, үйлчилгээний иж бүрэн төвтэй, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай, улсын комисс хүлээн авсан долоон төрлийн нэгээс хоёр өрөө дулаахан саруулхан чанартай орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн манай байрыг сонгон голомтоо бадраагаарай. 41.7 м квадрат нэг өрөө байр 77 сая 900 мянган төгрөг, 45.8 м квадрат нэг өрөө байр 84 сая 900 мянган төгрөг, хоёр өрөө болгох боломжтой. 42.4 м квадрат хоёр өрөө байр 78 сая 900 мянган төгрөг, 4938 м квадрат хоёр өрөө байр 91 сая 900 мянган төгрөг. Орон сууц авахар төлөөлөж байгаа үзэгч та Twin House Construction компани дулаахан тохилог 77 айлын дулаахан байр хотхоныг зориорой. Таны хайж байгаа байр энд байгаа гэдэгт итгэлтэй байна.